Хо-хо-хо-хо. Сайн уу? Сайн. За, чи намайг гоё цайгаар дайрсан. Хоёулаа цайгаа нэг уучих. Энэ ямар цай вэ нээрээ? Будаатай цай. Будаатай цай. Будаатай цайнаас нэг уучих. Баярлалаа. Баярлалаа. За, баярлалаа. Чи ямар гоё будаатай цай хийдэг юм бэ? Хэн зааж өгсөн чамайг будаатай цай хийхийг? Би өөрөө заасан. Өөрөө сурсан юм уу? Аа, тийм үү. Энэ. Бурд. Аа? Бурд. Бурдаа. Махчин шувуу. Махчин шувуу. Хөө, 12 жилд чи их сонин шувуу ороод ирсэн юм байна шүү дээ. Уг нь өөр л нэртэй байсан юмсан. Энэ бүргэд юм уу? Энэ бүргэд. Аа, дахиад штэ, чи андуурсан уу? Аа? Тахиа гэж шувуу мэдэх үү миний хөө? Тахиа гэж шувуу мэднэ. Тийм, энэ тахиа юу бүргэд үү, сайн хар даа. Бүргэд. А за яг бид хоёр өнөөдрөөс эхлээд тахиа жилийн оронд бүргэд болсон шүү хүүхдүүд ээ. Манай агарын маань дуртай зүйлүүдээр энэ ширээ одоо гангарсан байгаа. Дүүрсэн байгаа. Дүүрсэн байгаа, уучлаарай. Нээрээ хоёулаа сайн ууж байхгүй. Бас нэг мэндлийдэн чи монгол хүмүүс байна тийм ээ. За, чи сайн уу? Би сайн. Оо, бүр явдгийн байна нөхдөө. Юу энийг цохих юм бол жоохон хэн олгоо. За, ойлгосон. Оо, иви иви гэхээр баярлалт юм уу? Хүү чи хайчих нь уу? Йоо, энэ чи өста манай бөртөө шиг хамаагүй явдаг морь байна. Зогсдог. А, зогс гэж зогсд юм уу? За. Ингээ бай хийх юм бол зогсдог. Stop. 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 Гай хийх юм бол Үгэнд ордоггүй морь байна энэ одоо. нөгөө А. Чиний үс яахаараа ийм гоё, энийг ингээд эргүүлээд хэн ингэсэн? Би өвөөдөө аавтайгээ адилхан буужлах. Аа, буржгар юм байна штэ, адилхан өвөөтэйгээ аавтайгаа адилхан тий. Энэ яагаад шалдан явж байгаа? Өмдөө хаана хаячихсан? Чи өмдөө өмдөө усан тийц. Усанд хийцээ. Яаж байгаа юм тэр усанд хийдгийг хүн чи өмд өмсдөг үсттэй. Тэгээ би дараа угаах тэгээ би хаяа ингээ хаяа шалдан явчихдаг юм уу? Хаяа шалдан явчихдаг. За яах вэ? Тэгээд бидний Тийм үү? Шивэртэй панда шиг үү? Панда чи шивэртэй байдаг байгаас. За. За. Бас хөлн жаах шивэртэй. Хөлн жаах шивэртэй байсан. Тэгээ гоё шүү дээ. Ингээ пүү гэж нөө. Una, dos, tres, cuatro, cinco, seis, siete, ocho, nueve, diez. Йоо, энэ чи хаанахаар тооч юм миний хөө? Би. За. Би монгол. За, монголоор за. Uno, dos, tres, cuatro, cinco. Ааха, э монголоор ингэж тоолдог юм уу? Энэ. Аа, за. This is cinco. А, энэ cinco юм уу? Монголын нэг үнэр арай өөр байдаг үгүй юу? Аа, үнэр их өөр байдаг. За, ямар үнэр вэ? Утааны үнэр. <laughs> Гоё. Ааха. Машины бензиний үнэр. Бас уу? Тийм. За, энийг бол би бол мэдрэхгүй шүү дээ. За, өөр. Тэгээд үхэрний. Үхэр. За, үхэрний үнэр ямар байх вэ? Гоё. Аав нь хэн гэдэг? Баяраа. Баяраа, бүтэн нэр нь хэн гэдгийг? Түвшин баяр. Зүйтэй. Ээж нь хэн гэдгийг? Баанцараг. А? Дараа Баанцараг шүү дээ. Юу? А? Нэг бас Баанцарагч. Банзрагч. Өвөг яриад байгаа юм уу? Үгүй, нэр. Аа, аавынх нь овг нь Банзрагч юм уу? За. Нэр нь Банзрагч. За, нэр нь Банзрагч. Йой, чи толгой эргүй. Угаасаа энэ толгой эргэцсэн байх чи дээрээс нь толгой эргүүлээд байх юм. Динозавр гэж ямар амьтан юм? Яадаг амьтан юм? Нэг дотор нь чихэр хийдэг. Дотор нь жигэж хийдэг. Чихэр. Аа, дотор нь чихэр хийдэг юм уу? Нөгөө динозаврыг. Аа, динозаврыг дотор нь хийдэг юм уу? Би ойлгохгүй байна. Чихэр дотор нь хийдэг юм. Бөгсөн дотор нь. Аа, бөгсөн дотор нь юу хийдэг? Динозаврыг хийдэг юм уу, чихрийг хийдэг юм уу? Чихрийг. <laughs> Юуны дотор? Динозаврын бөгсөн дотор чихэр хийдэг юм уу? Хийдэг. Яаж байгаа тэр хийдэг нь? Амттай болдог юм уу? Аа? Чи идэж үзсэн үү тэгээд хийчихэд? Энэрлэн. Энэрлэн хэн бэ? Хаа байна Энэрлэн одоо? Одоо хаа байна? Одоо хаа байна? Энэ үгүй үсттэй одоо. Эхлүүл ээж минь эхлийн үржин харт явчин сайхан бидээ хар охиноо хайрын охиноо хан тэнгэр минь та билээ, хайртай ээж минь та билээ, ээждээ хайртай. Йой. Ийм гоё шүлэг уншсан ээж уйлсан уу ээж нь? Үгүй. Яагаад уйлахгүй байгаа юм? Би уйлах гээд тахт чинь. Аа? Йой, миний бүр яг нулимс гарах гэж байна шүү дээ. Будаг мудаг байхгүй болох гээд байна. Тэгэхээр ийм гоё ийм медаль авах нь ойлгомжтой. Миний эмээ өвөө, миний ээж, миний дүү бүх баяр Баяр хүргэсэн үү? Тийм. Баяр хүргэе, баяр хүргэе гэсэн үү? Тийм. Чи тэгээ өөр дандаа олон гоё шүлгэнүүд цээжлээрэй заа юу? Чи За. ёстой гоё уншдаг юм байна штэ. Энийг чи санаж байна уу, энэ зураг авахуулж байсан аа? Чи хэдтэй байсан? Би багадаа 8 сартай байсан. Аа, багадаа 8 сартай байсан юм уу? Аа. За, ер нь бол бид нар хөдөө явсан. За. Хөдөөд аймар удаан хоноод. За. Бараг л 14 өдөр. Аа, ой ой. Ядарсан уу? Ядарсан. Аймар ядарсан. Аа. Тэгээд бушуухан хот руу явмаар санагдсан уу? Эсвэл яг уу байж байвал байж л ах уу? Байж авал байж байна. Байж авал байж. Ганцхан чүмэл байхгүй бол. Аа. Чи хазуулсан уу? Бараг л 23 удаа хазуулсан. 23 аа. Тэгтэл миний найзтай арай бараг л 143. Найз нь үү 143. Аа. Ааха, Шумуул бол чамайг хазахдаа за ишиг шиг энийг хөөрхий амьтан гэж бодсон юм уу эсвэл аа яах юм хазмааргүй байна. Нөгөөх нь гоё амттай байна гэсэн юм болов уу? Эсвэл чи Шумуулыг битгий намайг хазаарай гэсэн үү? Аа? Зүгээр шууд ингэж алагдаад байсан шин. Тэгтэл ер нь бол би 23 авсан, яаж юм бол цамц өмсөөд аймар урт бүр миний өөрийгөө сайн хамгаалсан. Аа. Энэ цэг чаддаг билүү миний үчи энд? Аа? Оо, чаддаггүй мөө. Тэгээ ямар гоё сэлдэг хувцас өмссөн юм. Энэ чинь сэлнэ хувцас биш. Аа, яадаг хувцас юм? Энэ чинь үү? Аха. Энэ сайн хийдэн юм. Аа, за ойлголоо, ойлголоо. Гадар суугаад. Аа, за ойлголоо. Аха. Доор нь сайхан цэцэгнүүд бас байна. Энэ цэцэг, энэ цэцэг биш шүү дээ. Юу юм бэ? Leaf. Аа, навчин юм уу? Монголд яг буусан чинь нэг л гоё мэдрэмж төрөөл, анхныхаа удаа гэр бүлтэйгээ уулзсан ингээд аймар баярлж байсан. Аха. Би хөдөө явж байхад, Ховд явж байхад бид нар машинтаа явж исэн. Тэгээд бид нар нэг тэмээний газар явсан байхгүй элстэй. За. Тэр юу гэдэг мэдэхгүй. Гэхдээ нөгөө Говьд. Тий, тэр газар би тэмээ анх удаа унаж исэн. Тэгээд морь анхныхаа удаа унаж исэн. Тэгээ аймар гоё байсан. Тэгээд бас Ховд явчхаад л нэг уул байсан байхгүй юу? Тэгээ тэрэн дээр очичхаад л би нөгөө нэг мэдрэмж чинь. Тий. Ааха. Энэ гэр бүлийн энэ таван хүний хамгийн хурдан нь хэн бэ? Хамгийн хурдан нь. Ой. Яа тэр ёстой ая хүчтэй үзүүллээ шүү дээ өөрийгөө. За, энэ гэрийн хамгийн дөлгөөн нь намуухан нь хэн бэ? Дөлгөөн юу юм? Дөлгөөн намуухан гэдэг чинь тайван даруй хүн. Би биш. Хэн бэ? За. Миний ээж. Ээж нь байх нь байна. Хамгийн зоригтой нь хэн бэ? Аав. Ай, аав нь байх нь байна. Хамгийн хөөрхөн нь хэн бэ? Миний дүү. А бас энд нэг хөөрхөн хүн байна шүү дээ. Үгүй, энэ нь миний. А за. Тэгээ хамгийн энэ эгч нь ямар вэ? Хамгийн annoying. Намайг би бодохдоо намайг стресс болгодог. Харин тэгдэг юм аа. Би ойлгож байна. Яг гэвэл би бас багадаа яг ингээд доороо бас эрэгтэй дүүтэй байсан. Уул дээр хоёр могой уралдсан. Уул дээр үү? Хоёр могой ингээ уралдсан уу? Трэн гэж уралдаж байна уу? Тэр чинь нус штэ. Чи буруу хэлээд байгаа юм. Уулны уруу байхгүй, тэр чинь уулан дээр гэвэл чи толгойн дээр ингээ нус явж явах юм уу? Аа? Тэгж хоёлаа баларах гээд байгаа байхгүй. Тэгээ хавар тэндээ. Чиний бас могой урсж гин удаа тэр уруу уралдаж гин удаа үгүй юу? Заримдаа уралддаг үгүй юу? Чиний хоёр шүд чинь хаачсан юм бэ яг? Унасан. Яг унасан. Чи нөгөө муу танктай зодолдсон үгүй юу? Бэтментай. Үгүй юу? Үгүй. Яагаад тэгээ унасан юм? Би өөрөө нэгэн мах маган дотор чулуу байсан юм би. За. Тэгээ кетчуптэй идсэн чинь шүдийг би залгисан шүү дээ. Тэг байхгүй юу шүд? Тэгээ угаасаа би өөр гэсэн дотор байгаа шүү дээ. За нөгөөх нь. Нөгөөх нь санаж гин үү яаснаа? Бүр яаснаа ч санахгүй унтсан уу? Бас залгицсан уу? Үгүй. Гурван л үлдсэн шүү дээ. За. Гурван нь шүдний дагин аваа явсан шүү дээ. Оо бас шүдний дагин гэж бас байд юм уу? Тэр яад шүдэнд дуртай юм уу да? Шүдэнд дуртай, тэгээ мөнгө үлдээд юм. Мөнгө үлдээд юм аа. Тийм. Үгүй тэр хаавайн тэр дагин ганц хоёр шүд өгөх юмсан. Надад мөнгө өгөх болов? Үгүй том хүн мөнгө. Том хүний шүд унадаггүй шүү дээ. Оо унадаггүй юм уу? За магадгүй минийх бас унаагүй л байгаа л да одоохондоо. Энэ олон дүүн. За энэ одоо ямар хувцас өмссөн байна? Пазаал. Аа, пазаал өмссөн байгаа мó? <laughs> Пазаал гэж палааж мөн үү? Одоо энэ юу вэ? Энэ пазаал мөн үү? <laughs> За. Энэ унасан морь нь мөн үү? Үгүй энэ унаг. <laughs> Энэ унаг тийм үү? Энэ унагыг бол унаж болохгүй, зөвхөн үнсэж болно тийм ээ, тэвэрч болно. Ааха. Тэгээ морь унахад яав хэцүү байв уу? Аа, айв уу, сандрав уу? Сандраагүй, айгаагүй, хэцүү айгаагүй, тэгэхгүй л би моринд аймар их дуртай. Тэгээд нэг удаа ганцаархнаа шогссон. Өө бүр шогссон юм уу? Чадж гин үү? Байшин уу? Тэ. За. Зүгээр элдэрсэн байсан. Эвдэрсэн байсан юм уу? Үгүй. Зүгээр энийг Зүгээр л амьдардаг байшин юм уу? Үгүй. Аха. Зүгээр энийг like temple байна. Аа, за нэг тийм хийд сүм маягийн нүү? Temple гэж мөн үү? Тий. За, энд тэгээд хэн байдیں۔ Аа, хэн ч байдаггүй. Хэн ч байдаггүй юм уу? Би хараад дотор нэг хүн байна л шүү дээ. Э? Дотор нэг хүн, хоёр хүн байна лээ шүү. Хаана? Аа? Нээрээ байна лээ. Би одоо харуулъя. Тэр хоёр хүн байгаа сте. Сайн байна уу? Юу ч байх. Юу ч байхгүй юу. Энд тэгээд яагаад хүн амьдрахгүй байгаа ийм гоё юм байшин байж байгаа чинь? Because энийг like abandoned байсан. Хэн ч амьдардаг. Аа, тийм үү. Амьдардаггүй байшин гэж байт юм уу бас? Мм. Яагаад? Аа, because аймар old байсан. Аа, их хуучны байшин юм уу? Аа, за ойлголоо. Night time миний дүү мом иддэг. Тэгээд тэгэхээр шууд унтна. Шууд унтчихдаг уу? Зөвхөн унтахдаа л иддэг юм байна, тийм ээ? Аа, өдөр бол идэхгүй юу? Өдөр идэнэ. Аа, идэх үү? Миний хүү ээжийнхээ мэмийг бас идэх үү? Night time заримдаа. Үгүй. Яагаад? Би том болоод байна. Том болцсон юм уу? Тийм. Дүү нь жоохон юм чи идэж байгаа юм байна, тийм ээ? Ер нь их мөнгө аваад авахын тулд олох одоо ажил хийхийн тулд хүн ямар байх ёстой, юу мэддэг, юу чаддаг байх ёстой, ямархуу байх ёстой ер нь? Тэ ажлын тухай мэдлэгтэй байх ёстой, тийм ээ? Зүйтэй. За өөр. Хөдөлмөрч байх ёстой юу? Залхуу байх ёстой юу? Хөдөлмөр. Хөдөлмөрч байх ёстой юу? Залхуу гэж ямар хүнийг хэлдгийг мэдэх үү? Ямар хүн байдаг вэ? Би заримдаа залхуу. <laughs> Яагаад жоохон залхуу хүрээд байна уу? Зүгээр штэ. Би ч гэсэн заримдаа аймаар залхуурдаг штэ. Ийм гоё даашинзтай үзүүлээрэй. Яаж үзүүлдэг? Аа, ингэж эргэдэг байхгүй юу? Ийм гоё даашинз лавл надад байхгүй. За нааш толгой нь эргэчихсэн үү? Гайгүй юу? Гайгүй юу? <laughs> Өвөө нь өөр юу гэж захиж байна? Хоол сайн идээрэй гэж байна уу? Үгүй юу? Өвөө дуу дуулаа надад. За, ямар дуу дуулсан юм? Мэдээгүй юу? Гоё дуулж байна уу? Э. Тийм. За, тэгтэл их хичээсэн байх тийм үү? Яагаад тэр нь дуу дуулсан юм? Баярлаад уу? Байнга дуу дуулж өгдөг юм уу? Аа, Америк тэгэхдээ энэ дуу дуулдаг. Тэгээд уцаа ингэхдээ заримдаа энэ дуу дуулдаг. Их дуулах дуртай өвөө юм байна тийм үү? Энэ юу гэж юм миний орчуул даа. Өглөө нартай босоорой. Зөв. За, санаа нь бол ойлгогдсон тийм ээ. Өглөө бүр одоо ингээд нарны туяа мэт гэрэлтэж сэрээрэй гэдэг чинь ер нь юу хэлж байгаа юм? Миний хүү юу энийгээр хэлье гэж бодсон юм? Сургууль дээр явхад ингээл дандаа ингээл унтаал байдаг, унтаал байдаг. Жаахан байж байгаад босъё гэж би заримдаа <laughs> боддог. Сургуульдаа явахгүй гэж боддог. Тэгээд тэрийг харахаар тэгээд хурдан босоод сургуульдаа яваа. Тэгээд гоё онц сураад тэгээд хурдан гэртээ ирээд тэгээд дүүтэйгээ байна. Нэ гэ. Энэ манай Ингүнэгийн юу гэж гарны хэв. Ийм гоё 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 өнгөөр гарныхаа хэвийг хийгээд тэгээд ингэсэн байна. Бичсэн байна. За, юунд талархдаг кино миний? Би юунд талархдаг болоо би энэ шувуу талархдаг тэгэхгүй л би энэ шувууг идэх дуртай. Идэх дуртай юу? Хөөрхий. Энэ шувууг идэх дуртай учраас би энэ шувуудаа талархаж байна гэж штэ. Ааха. Дүүтэй байх ямар байна? Дүүгүй байхаас юугаар ялгаатай вэ? Дүү байхгүй болохоор аймаар үүдтэй. За. Тэгээд чамайг зодохгүй. Хэн зодохгүй? Хангай. Хангай. Их уйтгартай тэгсэн зоддог нь бас гоё юм уу хангайгийн? За. Жоохон хэцүү юу? Бас дүүтэй байхаар нь өөдөхгүй. Уйдахгүй хамт тоглоол хоёлаа тийм ээ. Бас зөндөө машин гэрт бааха. Аа, машин тоглож өгч гэнэ үү дүү нь? Аа. Чи тэ дүүгийнхээ юунд нь хайртай юм дээ ер нь? Нүүр. А? Нүүрэнд нь хайртай юм уу? Бас яаж үг шинэ үг ярьдаг. Шинэ үг хэлж байгаа нь инээд минь үү? Ааха. Big. А? Big. А, big юм уу? Big гэдэг нь юу гэсэн үг юм? Том. А, том гэсэн үг юм уу? Хаанахаар юм бэ энэ чинь? Монголоос. Монголоос? Аха. Big гэдэг нь мэдэхгүй. Нэг л хэл байна тийм үү? Би мэднэ. А, чи мэднэ, би мэдэхгүй. За, ойлголоо. Бөртөөгийнхөө тоолтгийг үзүүлнэ. За, тоолоорой миний ураг. 1 2 3 4 5 6 8 9 11 12. Ааха, болж гин, болж гин. Яг болох гэж байна. За, дахиад энэ талаас нь явъя одоо. 1 1 2 3 3 4 5 6 8 7 8 8 9 10 Онц 11 12 гэ явдаг тий. Ёстой нэ аргагүй сургуульдаа ёстой онц сурахаар хүүхэд мөн гэдгийг ёстой нэр их чинь маш сайн мэдэж байна. За, монгол хэлнийхээ тухай хоёлаа ярья. Ирээд 2 жил болсон хүүхэд бол маш хурдан гадаад хэлийг сурдаг. А өөрийнхөө хэлийг тэр хичээрээ хурдан мартчих гээд байдаг учраас миний үг яадаг вэ чинь? Манай аав хэлсэн. Намайг энэ Америк хэлийг бол чи аймаар хурдан сурчихна. Монгол хэлийг харин хийхгүй бол мартчихна гэд. Зүйтэй. Тэгээд миний хүү аавынхаа ээжийнхээ хэлснээр сурж байгаа тийм ээ. 7 хоногт 2 удаа яадаг гэлээ? Монгол хэл. Тийм 30 минут заавал суудаг. Өөрөө шүү дээ багш. Багш нь бол ээж нь. За тэгээд одоо. Хүн бол хүсвэл хэлээ ингээд цаашаа өргөжлүүлээд хийгээд ээж болдгийм байна. Аа, тэгээд энд ээж нь бас дүн тавьсан байна. Энд их л уур нүрсэн болтой маш муу гэнэ. Их муу дүн тавьж гэнэ үү миний үүд? Заримдаа сайн байна гэж. Заримдаа сайн байна гэх үү. Явж явж Ариунаа заавал маш мууг нь гаргаж ирэхтэй яах вэ тийм ээ. За, тэгэхдээ энэ бол одоо бас хатуу ээжийн гар гэдэг бас дараа нь хэрэг болдго юм аа, хэрэг болдго юм.